Эй, орой мэд хэм үзэгчтэй. Та бүгд амралтын өдөр аяд хөтө өнгөрч байгаа итгэлтэй байна. 25 дугаар сууг телевизээ танаа тоо нэвтрүүлэг энэ удаагийн дугаараа ийхүү өргөн байхад бэлэн болоод байна. Тэгэхээр өнөөдрийн зочны үед бид бас хоорондоо ярилцсаад олон нийтийн үйлсээс оролцож байгаа хүнийг сонгуул яасан бэ гэсэн зүйлийг бол зөвшөлдсөн. За тэр дундаа амьдрал дээр алдаж онож яваа өөр нийгмийн орхицсан гэдэг хэсгийг нэг өөрийнхөө одоо хүч хөдөлмөрөөр нэгтгээд цуглуулад бидэнд бас амьдрах итгэлийг одоо хайрлж байгаа мэдлэг боловсролтой болгож байгаа амьдрах төрөд аргыг нь зааж өгч байгаа нэг эрхмийн зоч гэж бодсон юм аа. За тэр хүнийг бол сүүлийн үед бол Facebook, Twitter бол илүү тех таньдаг болсон. За тэр дундаа Гиндэн Даржаагийн Загдаа гэдэг одоо нэг эрхэм бий. За тэр хүнийг одоо бид нар очий гэж бодож байна. А түрүү авсан мэдээлэл бол яг одоо амьдарч байгаа тэр гэр нөхцөл нь бол 1200-ийн байрны ойролцоо байдаг гэж сонсон. Тэгээд бид түүнд хэлэхгүйгээр шууд тэнд нь явж очиод өнөөдөр нэвтрүүлгийн бас зөвшөөрлийг авал яасан бэ гэж бодож байгаа юм аа. Бүгдээрээ хамтдаа аяллаа хэлцгээе. За ингэ дэх юм үзэгчтэй бид хөө урт цагаанаас явсаар за баян зүрхт үргэв 1200-ийн байр гэж ярьдаг да. За навцсан яриад өнөөдөрхөө зочныхоо гэрийн гадтаа бол за баг бол ирчлээ. За энэ бол ерөнхийдөө бол урд өмнө үзэгч таагүй бас харж л байсан баг. Яг одоо нийгэмд сайн үйлс бүтээж байгаа зүлгэр дүрэл болж байгаас нэг юм бас байгаа маа. Тэнд ч бас өөрөөс нь мар намар харчлаа да. Тэр шууд юм яваад орлоо. За сайн байна уу цагтаа. За сайхан урж байна уу? Аа сайхан урж байна. За дүүнүүд ерөөсөө тандэр чи ярихгүй л нэрлээ дээ. За ер нь одоо ярина гэж дээ таач одоо баг телевиз радиоор одоо ичнээ бүр танил болчихлоо шүү дээ. Тийм ээ энэ чи яг олон хийж байгаа ажил. Тэгэл нөгөө фэйсбүүк юм дээр ингээд явуулдаг хүмүүс аяга харах юм байна шүү дээ. Тэгээд өөрөөр хэлбэл чи нэг фэйсбүүкээр явсан юм гэж юм сонсоод тэгэл байж байна. Дүүн ер нь ялуунаа шулуун дэр. Ер нь шууд хэрэг зөвөө ярьчих. Дүүний 7 хоногт нэг заавал нэг айл тундаг ажилтаа юм аа. Тэгээд яг энэ 7 хоногийн зочноор ингээд таныг гэдээ бас онцлоод тийм ээ. Хүрээд ирч байгаа. Тавир нүгж оч. Яг тийм чи зөлөөтэй хүлээж авна. Манайхаа зүгээр манай хараа ингээд нээлттэй. Өдөр өсөний турш байнга л юм нээлттэй байж байна. Олон зөвлөдөг. Тэгэл хөл юм ихтэй. Байнга л юм байдаг аль та. Тэгээд та бүхэн хүлээж авч ий. Зад уу яамсан дэг бол манай өөр өөрөөр ханах юм. Оо тэг нь одоо манай энэ зурлаач байна. Аа жолооч байна. Жолооч байна. Жолооч явуулчих л да. Тэг. Тэг яамсан ингээд тань баярлаа. Шууд ингээд бас бүтэлтийн манай ингээд хүлээмж өрөөд би ч өнөөс тэгж ботсон юм аа. Цагдаах бол нэг айхтар нэг тийм үгүй ээ. Боддог энэ төр гэж ярихгүй те. Бодохгүй. Бодоод ах юу. Тэгтээ дүн Монголын улс ингээд нэг нэгэж очих гэдэг юм жаргалтай. Тэг. Би янз бүрийн олон хүмүүсийг хүлээж авдаг. Гэмэн оо. Татуул олох уу? За тэг арай. За тэг. Хаашаа арай. Гүү яг удад одоо шууд ингээл хамгийн наатлын гэрээр ингээл орчихлоо яа. Аа манай хүүхдээ. За хүүхдээ. Тий. За энэ тэлтэрлэг тэлтэрлэг авах юм уу? Хүүхдээ хөтөч орсон болно. За ер нь яа. Айл гэрдэж байгаа ч бас тэ нэг танаа одоо өөрөө ч амьддаг яг манай энэ хоёр дахь удаа. Тийм үү. Би нэг жоохон зөвлөгөө хийгээл юм байж гээ. За тэгээд хоёул энэ юм танилцах хоорондоо ингээд гэрлүү орж болно. Тэгээд энэсэл ингээл энэний ард үйлдвэр байгаа. Тэгээд энэ чинь 24 гэр байна шүү дээ. 24 гэрт нэг 120 хүн байна. Оо. Тэнтэй ч одоо нэг 38 хүүхэд байна. Энд тэтгэлэгт нэг 21 хүүхэд өнөөдрийн байдлаар. Аа тэгвэл надаа ингэж хэлж чинь дээ. Би одоо бидний дараагаа одоо энэ загдаа гэдэг ганц хүнэд биш те. 230 хүнтэй одоо хамт байна. Тэ хамт олон дотор л орж иж байгаа гэсэн үг байна. Аа за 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 за. Тэ. Ингээл энэ айлуудаар ингээл энэ дуртайгаар айлуул дуртайгаар л орж болно. За тэгвэл орё орё те. Заах мөн одоо хойлоо. Ямар айлдар одор вэ? За энэ манай хамгийн том хөргөнийх. За. Миний том охин тэр солонгоо гээд. Тэр гол нь яг тэрний үүдэнд орж ирлээ. Яг үүдэнд ингэ байж байгааг ирмэн энэ. Анхтайга гээд оруулж ирээд. Тэр аяг цай явуулгаад явж ирсэн. Монгол ус байна. Тэ. Монголын Монгол ус гэж. Хамгийн гол нь тэгээд яг энд гээд оруулж ирдэг. Энэ миний хийсэн гэр байхгүй юу? Аа за. Олон жилийн өмнө, 7 жилийн өмнө би яг өөрийнхөө гараар хийсэн энэ тавилганууд
Тэгэл юмнууд нь дандаа миний хийсэн юмнууд байгаа. Тэгээ энэ утгаараа ингэж байгаа юм. Тэгээд ийшээгээ хоёлаа манайхаар орно. Одоо ингэ удахгүй. Тэгээд энэ хоёр цаа уугаад идэхүү. За. За таат чи юу нэхэн Facebook-ыг нэх ашигладаг юм байх нэ. Юу н хараад исэн чи өдөртөө бол нэг хэд хэдэн пост бол оруулцсан харагдах юм. Facebook ашиглах гэдэг нь би энэ одоо энэ юм хөгжиж штэ. Би чи одоо 57 58 өрөх гэж байгаа юм баггүй юу. Тэгээ яг энэ одоо орчин үеийг яг гоё болсон ба штэ. Мэдээлэл өгөө юм хурдтай. Миний чинь үед одоо 90 онд би захирал тангарал хувь үйлдвэр байгуулалт явж явах үед одоо холбоо юм байхгүй. Холбоонд л цуцаа гэдэг тийм байсан бол энэ чинь технологи айгүй хурдан хөгжөөд. Тэгээ би мэдээлэл Facebook ашиглаад байгаа нь мэдээллүүдийг ингэж ард нийтэд түгэх. Яг нийгэмдэр болж байгаа энэ хүнд хэрэгтэй асуудлуудыг бас нэг хөргөх зорилготой. Энэ жоохон энэ талаас нь нуугдмал байдаг аахгүй юу? Ер нь бол тэнэ мөлийгэд байдаг мэдэл гэж ярьдаг л болохоос шиг ингээд бодтой гаргаад байдгүй, нүүр амын жил гаргаад байдгүй ийм л юм байхгүй та. Тэгээд бодохдоо зүгээр яг энийг ингээд миний хямдал тэр юм өөрөө. Өөрийнхөө зовсон зүйлсээр амьдлаа би анх хүмүүсээс нууж ичдэг байсан байхгүй та. Шор оронд орсон морсон гэж ингээд яриахаасаа. Харин одоо чөлөөтэй болохоор яаж байгааг үгүй бүх зүйлийг ээл гаргаснараа нөгөө зүйлүүдээс нь чөлөөлөгдөд тэгээ ахаа цаашаа хүмүүст өөрийнхөө байх болсон бацаа зовлон даргалаа ярэ тоолтой явахтаа зэрэг нөгөө хүмүүс минь ойлгоод тэгээд эндээс нээгдэж чөлөөтэй бол та зүгээр яг л одоо өөрийнхөө яг л байгаагаараа л тэр цахим ертөнцийн бол явж илэн тийм ээ тийм тэгээд зүгхүү сая нэг нааша ярьж байхдаа бас нэг надад нэг хүнэлжсэн наа зардаа гэдэг хүн чинь ер нь бол их тийм юм модтой их ойрхон хүн дээ их одоо чамин чиг сайхан сэлбэрийн тарилгын төр ер нь хийчихсэн л байдаг. Тэгээд чи өөрөө гэртэн очих юм бол ер нь бүтээлэг нь бол харандаа угаасаа л гэж ярьжсэн тийм. Тэгээд одоо нэг гэрийг тас ажиллаа л да. Ингээд ингээд яг сайхан гэж хийсэн гэд. Одоо таны гараар орсон зүйлүүд нь байна. Тэгээд бүгдээрээ одоо энэ уян тоо наалаа. Тэгээд энэнийс 100 их гой 100 байсан юм байна. Энийг хөөгдөр нөгөө 40 100 хутаагүй 100 гэдэг энийг тавьчихад байгаа. А за. Тэгээд энэ одоо энэ шкаууд энүүд чинь бүгд л миний хийсэн юм л да. Одоо тэгээд та нар одоо хойшоо ороод харна. Тэгээд тэр одоо бид нэг Усан аймгийн Сагил суманд нэг юуны хүнд ёслон төлөө өргөгөө хийж байгаа. Энэ 5 сар гараад байж өгсөж захаалга авсан. Захаалга авсан. Овоо бидний тасны өртөгтэй юм. Тэгээд тэр нь бас энэ чинь бидний орлого шүү дээ. Тэгээд тэр орлогоос л бид нэг аймгийн ийм юм хийдэг. Тэгээд бид янз бүрийн юм хийж байна. Тэгээд ойдлын цаг юмнууд бас ингээд өргөжлүүлээд одоо энэ ойдлын машинууд байгаа. Энийг энэ цаг дотор оруулаад шин цаг нээж байгаа. Энийг шилж тэг будаж сонготал төрлөг оруулалт тавьчих гал. Ийм юм. Хүүхдүүд мань яг энэ зүйлийг дуурайсан. Өөрснөө миний бүтээлч хөтлөмөр зан чанарыг. Тэгээ яг л ийм зүйл хийдэг байхгүй. Одоо манай энэ том охин чинь миний ширгийн. Тэгээд энэ бичиг цаасны ажлуудын хөргөн байна. Юу хийдэг вэ гэвэл энэ сошиал одоо энэ чиглэлийн хүмүүсийг хариуцсан. Энэ одоо зөвхөн хүм болгон л өөрөө өөртөө хүлээсэнийг үүрэгтэй л гэж юм байна, тийм ээ. Тийм. Одоо манай гэр бүлийн бүхэл гүшүүд бүгдээрээ тийм үүрэгтэй. Энэ бол одоо багийн ажиллагаа явагдаад байна шүү дээ. Багийн ажиллагаа явагдаад байгаа байхгүй тийм. Тийм. Зүгээр би ингэж бодсон зүгээр яг таныг яг эртнээс нэг ажиллаж явж ирсэн хүний хувьд тийм ээ. Энэ хүн юу юм яг энэ эдрэтэй замыг туулаагүй байсан бол энэ олон одоо нийгэм одоо хаягдсан гэж хэлэх үү те. Эсвэл юу нэг амьдрал алтаж омж байгаа хүмүүсийг бас нэг цуглуулад бас нэг амьдралд ихтгэлтэй болох энэ зүйлийг бол тэгтлээс өрнүүлж чадахгүй юм шиг байна. Чадахгүй. Яг чадахгүй шүү дээ. Тэгээд сайн ихнэтэй байгааг бол бас чадахгүй. Хонтар гэр бүл салаад докторгүй байсан бол мөн над шиг чадвартай хүмүүс зөндөө байгаа шүү дээ. Би ч чадвартай их ирддэг. Өөрийнхөө одоо энэ гарын урд үү би ч зурн сэлэн алтмөгний тархан ойн бичэн тэгэл юусе хийхгүй юм байхгүй. За. Бүх төрлийн л юм хийн. Эсвэл универсал нэг тийм. Тэгээд юусе ягаад бурхнаас над нэг тийм том бэлгээс өгсөн юм. Тэгээд энийг би одоо можанг өнгөтгчл зургаа зурж чаддаг л байхгүй да яг нэг үгэлхэд. Тэгээд зур бүх зургийг өөрөө юмудаа гаргах чинь өөрөө баримлаар юм хий чинь. Энэ бүх төрлийн юмыг тэгээд ингээд хийгээд сурцсан. Өөрөө тэний нэ царай алтгуур эцсийн бүтээгдэхүүн гаргасан юм байна шүү дээ. Тийм юм байгаа юм. Тэгээд энүүгээрээ би амьдрах гэж үзсэн байхгүй юу? Тэгээд энэ амьдралаар ингээд амьдрах гэхдээ өмнө нь бардуунаа тэрхээр л доош орчдөө шүү дээ. Ер нь тэгэл сүулдэ надаар хүн юм хэлэхээ өлчдөө шүү дээ. Тэгээд би тийм амьдралыг туулж үзсэн. Тэгээд тэр хугацаанд би бодож ирсэн яг тэр их баян хэмжээнд явж байгаа үедээ боддог байсан байхгүй юу? Энэ одоо энэ тань шиний хүмүүс илвэгшээл нийгэмш одоо ингээд олон болоод байгаа та чинь энэ хүмүүсийг устгадаг юм хэрэгтэй юм байна даа гэж
төсөөлж бодож байсан өөртөө. Тэгээ яах ёстой вэ гэвэл нийгмийн зөвлөхийн тулд одоо эднэр ингээд шалаатан ч юм уу гэвтүүлэл нэг янз бүрийн онтолдог тэ бодож байгаа төлөвлөгөөний тийм айгүй бохор байсан байхгүй. Ийм л юм байд болдгоо юм болоо та. Төр төсөөлөх бол ингэж хийж болдгоо юм болоо. Энэ олон энэ цаашалтай янз бүрийн хүмүүс ич ингээд устгаад аж болдгоо юм болоо гэсэн ийм хөгийн төсөөлтэй байсан байхгүй. Цэвэрлэх ёстой. Цэвэрлэх ёстой нийгмийг. Тэгээд цэвэр хүмүүс төрөх ёстой гэж ингэж ойлгодог байсан байхгүй юу гэн. Тэгээ миний бодол чинь 2000 98 оноос хойш энэ бодол маань өөрчлөгдсөн. Тэр нь ингээл ийм өөрөө зовж үзэж эхэлж байгаа байхгүй тэр ондсон. Тэ өөрөө ингээл баг хуйлах шин шуу явж үзсэн. Амтай ах дүүнэр дээр очиж орон гэргүй болж үзсэн. Өрөнд орж үзсэн. Дампуурж үзсэн. Энэ хугацаанд чинь ийм байж болдгүй юм байна. Би ингээ хайрлах хэрэгтэй юм гэдэг зүйлийг л энэ хугацаанд сурч мэдэрч явж байгаа юм л да. За хоёла манай өндөр хамгийн өндөр настай гөшин байдгий. За тэрүүгээр орё дөхөө. Хаахан үү. Өндөр дотор дөрөвт гэр нэг жижиг гэр байгаа. Энд ч одоо яг хэдэн гэр байна вэ? 24. За 24 айл байгаа хөөхгүй. Энэ одоо ингээд энэ үе дуусах гэж байгаа. Энэ гурван игнэ. Энэ хойдлын игнэнд бас байгаа. Хойдлын гашаан дахиад 2 айл байгаа хөөхгүй. Тэгээ нийтдээ 24 айл. Би ч хойш энэ хэвтэ амьдарч байгаа хөөхгүй. Эндээ одоо энийг тэтэлдэг болгоод ийм шиг юм болж байна. Би зүгээс цэсэрлэг чи дээврийн нутлаас нэг тийм уран сайхан хийсэн тийм дээврийн шийдэл байгаад байгаа байхгүй юу? Юу байна бата? Гайгүй юм. За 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 энэ манай бас нэг сэтгцтэй. За одоо нэг 9 настай хүүхдийн юм зэн сэтгэдэг. За байна. Яшарат нэм дотор одоо зургатаар аягүй гарах тултай. Ингээл. Гэхдээ ухаан аягүй ухаантай. Ям ойлгом тийм ээ. Айгуу сайн ойлгоно. Энэ зарим нэг хүмүүсээс бүр илүү. Тэгээ мэдчилгээ тийм хүндлэх хэрэгтэй айгуу сайн. За энэ манай гүшних. За таны хор орё да. За сайн байна уу та? Сайхан урж гин уу та? Сайхан урж гин. За насуудэр хэд урж гин аа та? 76. Та дээш шүү. Та өөрөө дээш. Бид хэд яах юм бэ? Бид яах вэ? Ана цавчаа. За таны энэ алдар хэм билээг үү? Байгалам аа. За, насуудэр одоо. Аа, за за за. За та энд юу яаж яваад ирвэ? Би юу? Би ер нь юу зургт энээр харсан. Гэхдээ ер нь энэ дэр ер нь зөв амьдрах ухаан, өст амьдралын юг чиглүүлж өгч зөв замд оруулах юм байна гэж сэтгээд энд ирсэн өөрийн хөгцөл дээр. За тэгээ одоо тэ амьдрал ямар байна? Сайхан байна. Бидний төлөө энэ хамт олонний төлөө үнэхээр сэтгэл санаа бүх талаар дэмжлэг туслалцаа үзүүлж бидэнд урам хайрладаг. Тий. За тэгээ одоо бидний загдаахыг зориод энд ирлээ. Тэгээд ер нь яг 120 гаруй хүн байдаг гэж ярьж байна. Тэгээд ер нь зөвхөн яг таны насны хүмүүс ер нь бас ингэдэг бас амьдрал маш тийм ээ. Тий. Хэцүү хүмүүс бол Монголоос байж л байгаа юм тийм ээ. Тэр хүмүүс бас ингээд бас нэг ихтгэл найдвар төрүүлэх тийм ээ. Бас зөв амьдрах бас нэг юм зэрэг болоод өнөө сайхан л багта. Тий. Байлгүй яах вэ? Тэглгүй яах вэ? Энэ хоёр болохоор ийм байхгүй юу? За. Улаан чулуутад байшин. Улаан чулуутад хогийн цэг гэж байгаа шүү дээ тийм ээ. Бас нэг орон гэргүй хэцүү байсан. Нөгөө цагдаагийн төслөөр нод өржин. Өржингийн 12 сард ирлээ тийм ээ. Тий. Тэгээ биш 2 сар. Одоо нэг 2 жил гарсан болж байгаа юм. Тэгээ одоо ийм би гэр өгөөл. Тэгээд гэрд нь эмээг аваад эмээтэй хамт ингээ гуруулаа. Одоо би энэ эмээд бас нэг хой нэг гэр бэлдээд байгаа юм. Дөрөв антай гэр. Энэ гурван маань нэг гэр бүл болчихсон байна шүү. Нэг гэр бүл болоод байгаа гэсэн үг. Тэгээ би нэг өргөн натрын энэ гурван ч одоо нэг нь өндөр настай, хоёр нь хойлоо хөгжлийн бэрхшээлтэй. За ямар бэрхшээл юм бэ? Энэ болохоор нэг сонсголын бэрхшээлтэй. За хүү болохдоо тэрийг одоо энэ нөх хөл арцаг нурууны бас юм жоохон бэлгшээлтэй. За хүү байнер юу ямар ч боловсрал байхгүй байсан. Энд дээр одоо энэ 69 сая энэ сургууль оруулсан. Оо болж байна. Энэ алан бос торцоо одоо маш сайн сурж байгаа. Одоо энэ чинь нэг 5-аа төгсөх гээд байгаа юм тийм ээ. 5 дугаар нэг төгсөө. Тэгээд ийшээ 97-оор шилжиж дим байнал та. Тийшээ. Тэгээд нэг жоохон ингээ өсгөө төсгөөд явна. Тэгээд цаашаа энэ болсон чинь нэг модон төсөө бас нэг орж үрийм сурах. Ийм юм хийж байгаа. Ээж нь болохоо энэ зөвлөгч юм. Агаас болж байна. Тийм. Тэгээд дээрээс бид цалин өгнө, групп авна. Тэгээд хоолын ус өгнө гэж чинь. Тийм. Тэгээд ямар төлөйн үрсийн ус өгнө гэж чинь. Тийм. Тэгээд нэгэсэн доо ингээд өөрснийгээ болгоод энэ юмнуудаа өөрснөө авч байгаа шүү дээ. Үгүй ээ, ч одоо болж шүү дээ. Тийм. Одоо энэ LCD зураг телевиз тий.
Өөрснийхөө мөнгөөр нь өөрөөс нь өгчээ ингээд өөрснийхөө. Яг л нэг айлтай угаалга байсан. Угаалга бүх юм байгаа. Гинжиг гинжиг шиг өөр хин гэр. Тийм байх үү? Та одоо тэтгэврийн одоо энэ хүн яаж яаж юм бэ? Тэтгэврийн авна. Авахчгүй. Тэтгэврийн өндөр шиг юм уу? 27 авдаг. 227. Тий, би өөр эмчийн хүн эмч хүн байсан. Ангаахан дээдэг 68 авдаг гэсэн. Аа, сундаг байна. За, анган байглаа гэж ихчээсэн байна. Оо, бас бүр тий. Тий, бүр хоттой тий. Манай эмчи ээж нь одоо бас мундаг эмч үү тий. Эдгээр бүр хоорондоо бас таньдаг хүмүүс. Бага ахгүй юу? Манай эдгээр аймаг очтомтой. За. Аюу гоё бол би анх эхлээл хэсэг хүмүүс авч яхад ингээд хоол хийж чаддгүй шүү дээ. Ингээд олон жил ингээд таран шагаар явсан хүмүүс чинь бууд мууд чимэгч байгаа нь ингээд татраад ингээд онцлог гэж байна уу? Тэгэл тэр чинь сүүлдээ хойдон жил нь надад шөл хийж өгсөн чинь ямар гоё хоол хийж өгсөн юм бэ? Тэгээд энэ хүмүүс чинь ийм ярьдаг шүү дээ. Хүн тэжээвэл толгой зүстэн. Мал тэжээвэл олго ам тасдна гэдэг үгтэй. Тэгээд чинь үгүй шүү дээ. Энд хүн чинь хүн байхгүй да. Хүн тэжээгээ чинь хүн хүнд нэмэр болдог шүү дээ. Энэ одоо энэ хэдийн хөгжлийн бэрхшээлт чинь энэ хүн маань маш их тусд юм болно. Энэ наан цаана одоо хүмүүсийн чинь төлөөгүй арай янз бүрийн юм болно те. Одоо ингээд бас хөрхөн дууны тагт барилгын ажил дээр хөрхөн ажил хийгээ явчихна. Үс мөсөөс таймар сав сав цагаан шармараар бодчих. Одоо гоё. Одоо мэлсэн. Одоо хүн болж байгаа тийм. Одоо тэгэл ерөнхийдөө энэ хүүхд төсөн байхгүй юу? Одоо ажилд тусалцаалах хэв чинь тийм. Тэгээ одоо бол олон сургуультай сурж байгаа. За. Сургуультай л олон байх нь тэр. Жохон юм мэдлэг үзмшээ тавг. Тэгээд нэг янз бүрийн сургуультад намагдуулж болно шүү дээ. Тэг юм тийм. За тэгээд дүүн одоо ингээд бас аяллаа цаашаа өргөжлүүлнэ. Энд чинь 100 гар хүмүүс байдаг гэсэн үгэд зарим нэг төлөөлтэй нь уулцсан. Тэгээ чаашаага өрн ингээд ингээд яваа. Тэгээ таа тэгээд олон сайхан хаврыг үзээрэй тийм ээ. За тэгнэ. Тэгээд энэ энд ирж байгаас нь өөрөө одоо ховч үтчих гэсэн бас тийм ээ. За зөвлөж байгаараа хэлүүлсэй да танаас. За. Баярлалаа. Таны усынхаа ажил амьдралд сайн сайхан бүхний хүсье. Сайхан хүүхдээ уулзлаа. За. Аргахад буян гараа. За. Аргаа буян шээ нэм эн та өөр ийм олон жил нас өндөр нас өсөн чи одоо энэ ард түмний син юу шүү дээ. Тий. Аа. За тэгвэл бид хэд явъя та. За баярлалаа. Гоё сайн байна. Сайхан чихэр. Энэ чихэр амраа гоё юм уу? Тэгийг хөө. За. Аа сайн байна уу? Тэр чинь юм лээ. Манай хонж байгаа энэ. Манай хонж байгаа. Бүл нэмсэн байж тээ. Бүл нэмсэн одоо шинэ хүн нэмжээн өндөр настай хүн байна. Тэр чин хэд хоног одоо сар гарсан болж байгаа тээ. Сар гарсан болж байгаа. Энэ дээ нэг төрийн бус байгууллагууд ингээд нэг хоолны мөнгөгөө байрлуулчихсан юм байна шүү дээ. Тэд нар мөнгөнд дуусахдаа нөгөө хүмүүс ингээд тараагаад эхэлдэг. Тэгээ энэ бас тэндээс ирсэн байхгүй юу? Нэг төрийн бус байгууллага. Ийм баймаар гоо. Багай энэ бодлогын шинжтэй юм дээр бид нэлээ ярилцсанаар зүйл байгаа. За за. Энэ айл байна. Энэ хоолоо ингээл хийн. Аягүй сайхан л байгаа. Сар гар ирээд аягүй гоё л болсон бай. Ийм их гоё. Ер нь ингээд аягүй хамт олон ч гэсэн хамт байгаа хүмүүс аягүй гоё. Тэгэл хангалт бас ихсэн хаалга төлөө юмс бүхэл юм дээр дарааны манд тасалж байгаа. Хамгийн гол нь дээр та яг манаас яг энэ хүнийг ихтгэлийг алдахгүй тийм ээ. Бүгдээрээ яг юм аа хариуцсан зүйлээ хийгээд тийм ээ мэдээж хүн бол одоо ингээд өнөр олоолаа болох нь бол ял гаруй гэлж зам тийм ээ хамгийн гол нь тэгэж яг хизээч гэсэн хин байснаа битээ мартаараа тийм ээ хамгийн гол нь хойж бас энэ үдээч гэсэн сүлгэр дөрөлс болж ажиллаж амжирах хэвчтэй шүү. Тийм шүү. За энэ одоо гэрийн манд бүгд бол ингээд долуулаа ингээд сайхан тийм ээ. Тийм. Би бол баг нирачуудын гэр гэж баг нэрлэхэрч баг болох юм байна тийм ээ. Одоо хамгийн багуудны энэ хоёр тоо. Тийм байна. Манай одоо хамгийн өндөр настай дэнд орлоо сая. Тэглээ тийм. Хамгийн багын дэнд орлоо. Одоо яг тэглээ шүү дээ тийм чинь. Энэ хоёр тийм. Хамгийн багын дэнд орж ирсэн. Тэгэл одоо ингээд цааш явна да. Дүнгийн төрөө 5-6 хоног. Манай одоо энэнээс амлалт нь явна. За. Одоо энэ өндөр настай хөгжлийн бэхжилттэй хүмүүс ээ. Одоо нэг халамжийн амлалтанд явуулдаг байхгүй юу? Одоо энийг утахгүй явуулна. Сая энэ хойноос сөр орлоо гэдэг нэг өгсөн. Сая өчигдөр үржигдэг явуулсан сөр орлоо гэсэн. Үржигдэг явуулсан тий. Өчигдөр явуулсан тий. Оо тийм байна. Өчигдөр явуулсан байна. За баярлалаа бүгдээрэнд нь. За. Одоо тэр хүү юм блэ? Хүслэнгийн ээж. Тэгээд тэр хоёр жоохны ээж. Тэр хүүгийн ээж. Тэгээд чимгээ.
ингээд энэ дөрөв үл. Гэхдээ одоо тэр хоёр хүүгийн энэ том хүүгийн тэр жоохон хүүхдээ ээж нь бас жоохон асуудалтайгаар явсан байгаа хэцүү байна. Тэгээд одоо хүүхдүүд нь энэ бүгээр гол манаас юу нэг хүүхдээ ирэх хүний ирэхэд хамгаалаад байгаа шүү дээ. Хүүхэд гэр бүл ямар нэг юм төсөглөлд өртөхгүй байх хэрэгтэй гэдэг талаас. Тэгээд гол нь энэ тийм хэцүү юм их байна. Манай тэр юу гэдэг вэл хөлдсөн хүүхдээгаа хөлийг хөлдөөгөөд хэлж байгаа юм тийм тохиолдол их байна шүү дээ. Тэгээд манай энэ цэмгэн мөнгөж одоо тослоо шүү дээ. Тэр чи аваад эргээл нөгөө юу руу нь яваад тэр эмгэгтүүдээр нацаад би зарим юм одоо энэ хойдолд байгаа оюун оюука оюукаг дагуулаад явна, эднийг дагуулаад явна. Тэр яг бодит амьдрал дээр үзүүлээд өөртөөх нь бас байсан тухайн үеийнхэн бичлэгнүүд төлөө байж байгаа. Тэгээд та нар сонирхоо. Нэг юм л байна. Одоо энэ хүмүүсийн 3 тэтгэлэг хийж байгаа тийм. Одоо энэ хүн сургуульд оруулах гэдэг. Энийг нэг сургуульд оруулах гэж бодлоо да. Манайхан ихэнхэн сургуульд орцсон юм. За ер нь бол тэгээд яг нэг айлуудаар ороод явъя гэхүү. Тэгээ тийм. Сонирхоо да. За энэ бас хөрхөн багчууд маань байдаг юм байна. Тэгэхээр загдаахаа энэ бол яг одоо танаа 120 гаруй хүнтэй амбуулд хамгийн сүүлд нэгдсэн. Хамгийн сүүлд нэгдсэн гэрүүл. Аа тийм байх тий. Тийм үү? Өтөнөөс хойш ирсэн байхаа бас хүн хэрэг байгаа юу? Тийм хамгийн сүүлд нэгдсэн гэрүүл. Би чамд их эренбтэй явж байгаа юм биш үү? Тийм байх тий. Хамгийн өндөр настайгаар ороод хамгийн залуугийн дороод тэгээд хамгийн сүүлд ирсэн айлтай болно. За тэгээд одоо энэ юмас хамааралтай байж байгаа болоод тий. Энэ хүмүүстээ одоо ингэ сайхан нэгдээд байгаа нь сэтгэл ямар байна? Тэгээ одоо сэтгэл тэгэл сайхан л энэ. Ямар ч гэсэн эхнээс олж гэрт хэрүүл оруулах хэрэггүй тэгэл. Амар тайван идэв хөхтөд гэсэн сэтгэл. Гүү сайхан биш л үү гэхдээ хүнд хэцүү байгаа ч гэсэн ингээд дөрөв дөрөв хөхтэй ингээд бас орхичлгүй те. Илэг бүтэн гэр бүлтэй байна сайхан шүү дээ. Гол нь тэр буруу замруул эргээд орж болохгүй шүү дээ. Харин. Сайн шинэ үнэтэй болж байгаа шүү. Тэр нүрдлээ болж байна тийм. За, ер нь өдөрт ингээл хүмүүс ингээл цуваад ирэх үү? Ер нь одоо энэ манаас нөгөө телевизүүдээр аягүй их галтсан байхгүй юу? Нийт анхуд нэг ингээл таньшаагаар явж байгаа ингээл хүмүүсийн анга болж байгаа бол туслаад дэмждэг үү? Ийм хүсэлтэй хүмүүс аягүй их хэлж байгаа л. Өөрөстэй тийм ээ. Өөрөстэй энэ нэмэгтэй чинь бүтэн сайд ирсэн байгаа. За. Нэг төгөөр яхаад ирсэн байгаа тийм. Тэгээд одоо сайн ярьж байгаа шүү. Телевизийн бичлэгээр орсон байсан ч юмаа байхгүй. Би амьдралаа өөрчлөмөр бай гэсэн. Энэ хүсэл зорилго нь бидний хүндэтгэл ингээл авдаг байхгүй да. Тэгээд энэ хүсэл дотор юу явж яддаг вэ гэвэл би өөрчлөгдөхийг хүсэх гэсэн хүсэл явж байгаа байхгүй. Хамгийн чухал юм чиний нөгөө ингэ хүсэж байгаа шүү дээ. Хүсэж байгаа хүсэлцэл байгаа юм. Тэгээд энэ чинь хараад бид нэг одоо өнөөдөр туслахыг шийдэж шүү дээ. Чи үнэхээр манай байгууллагад ирэхийг хүсэж байгаа юм уу гэдэг. Тийм учраас я одоо бид ингээд хүлээж авдаг юм даа. Тэг миний дүү одоо энэ хүнийг ингээд авч идэг эмэгтэй төтөг оруулаад өнөөдөр чи нөхрөө ирсэн байсан чи яах эрэггүй. Зөө юм. Тэг маргааш хүрээд ирнэ. Тэг өөрөхтэй зүгээр сайхан уулзаж ярилцж хагаад үгүйсвэл одоо иргэд эдгээр чи уулзаад сайн ярилцаад тэг тэр нөхрийн бас нөгөө эрсдүүдтэй нэг зурдаа авчих заа юу. За хаал эдэнтэй. Манай гэр бүл их. Манай гэр бүл. За ийм болоо юм уу? Олоо шүү. Харин харахгүй юу тэгэл. За ч одоо бүр 20 хүн л байна да. 20 хүн байна. Дээш л. Олмаа энэ цо. Би тэнц сурч. Би арай дээр морилж байгаа юм шиг. Зүгөр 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 энэ цо. Дээр доор гэсэн тийм асуудал байхгүй шүү дээ. Хамгийн гол нь чөлөөтэй сайхан. Би тэм эдгээр хаалаа эдээ дуусчих юм байна л да. Миний орч. Таашгүй одоо юу? Яг өөр юм гисэн. Дөрөв охин, хоёр хүүтэй. Тэгээд энэ үргэлж жаасан бас нэг хүү охин байгаа тий. Тий. Тэр чинь одоо бүр 6. 6 тий. Тий. Би 6 8. 8 болооч тий. Тэгээд миний 3 сайхан хүрхэн байна. За баярлалаа.
Хитэнжээ байгаа үлээ 6. 6 сар. Таагаа мэдгүй. Орой болгон тэгээ яг ингээд суух боломж хэрэг гарч. Ер нь болохоор бид нэр бүтэн сайн өдөр болгоо ингээд бөөнөрөө ингэ суутیں۔ За. Гэхдээ одоо энэ байшин гадаа одоо барал гэр болгонд амжилт буцалж байна тий. Энэ байшин дээр бас нэг амжилт буталж байна тий. Гэвч манай аавч яг л нэг юм. Манай хадмач гэсэн бас нэг юм хүмүүс байсан. Нэг л олон цог болсон. Одоо бид нэгээр хөдөө одоо ч өнгөрсөн л дөө. Хүний үл тасардаг уу? Тийм, үл тасардаг. Эхлээд одоо илүү цагаар хэлмэг. Тийм, сайхан. Юу нэг сайхан байна уу? Сайхан байна, сайхан байна. За энэ гамбар тааш үл. За. Алинад халуугаа гашны бол домны хөтөө тий. Нэг гэрдээ ганцаараа кино санаанд орчлоо. Нэг кевингийн ордоо нахтуус аавааж ингээл баахан хүмүүс тайр суугаал ингээл хол идэлч дээ. Хош. А хоол үйдэн зочны өрөө гэсэн үг юм даа. Манай манай төг зочны өрөө. Нийт төрөлийн хоол үйдэн. Тийм камерын зохиороо хийгээл. Өөр юмсан. Өөр юмстэй. Муу зоо зоо. Манайс дээ дандаа өөрсдөө тогцуулсан шүү дээ. Камерын 100 дотор тулаг явж дээ. Тулаг хийсэн тий. Танад маргааш үйлдэл асааж үзүүлнэ. Бага тий. Одоо тэгэн ард байгаа одоо энэ талбагын одоо энэ тавилгууд үүг хийсэн гэсэн үг. Өөрт нь үнэхээр ингэж бүх юм техник юм зэрэг бүгд хийж байгаа маань. Энэ засал цэнгэлтэй энэ таасны хоёр цэнгэл бүгд юм байна хөөхтэй. Энэ хүмүүс ихтэй голхын байх уу цаагаад өглөө бол байгаа. Яг нэг нэг жоор жоор хаалтаг хаана. Сургалт цог хийж байгаа. За сургалт тэгээд үйл ажиллагаа явуулчих чинь. Тэгээд эднээс нь тэгээд дээрээс нь. Одоо цалин аав нь хоолны хоол аав нь үлдсэн юм байж хоолны цалин аав нь үлдэхгүй гэж юм юм байна гэдэг тийм. Хоол үйд. За тун хоолоос агаад тийм ээ хоолоос агаад. Манай ахын бичсэн юм даа. За ингээд загдаа ахмын хамттай сайхан хоолоор дайсан баярлалаа. Тэр бас ма танаа гэрийн эзэгтэй огтуд чинь. За баярлалаа. Тэг би ч одоо тий сонио алтай шиг айлд ирчихэл ингээд ширээн амир суугаал те. Юу нэг те. За тэгэд юу мэдээч айл гэрт ирсэн юм чинь бас юу нэг танаа тоног гэдэг нөтрүүлвүлээ. Бас нэг өөрөө зохион байгуулалт эдэг ч юм уу бас ер нь байгаа амиг танилцуулдаг л да. Тэг би ойлгож байгаа танаа цагаан сарын өмнөхөө ороод хараахан бас тогшиж дуусаагүй байгаа. Тий. Тэгээ надад нэг сайхан санагдсан зүйл юу гэхээр би бол камерын зургийг зөндөл харж ирсэн. Гэхдээ одоо дотор нь ийм тулхтай юм шийдлийг болов наах удаа л харчлаа л да. Тэг би нэг өөрөө хийв л даа. За. Ийм одоо энэ шил хийх. За. Энэ донгойн. Тэр энэ донгойн гот энэс нэг ийм хаалгах сонгоод байна тэ. Тэндээ ийм тавиртай өн савдаг савтай. Тэрний дээр нь нөгөө нур цог нь байж байгаа хэрэгтэй байхгүй. Тэгээ энэ чинь нөгөө шорлог мах юм ээж идэж бол. Энэ чинь дээр нэг юм татчих сарах чаалат юм байна. Тэгээл нэг ийм л юм хийж байгаа юм бол яг таа зүгээр тав тух шүү дээ. Та бүгд нь өөрөө хийсэн үү? Өөрөө л хийж байгаа. Тэгээ яг хийх юм гэдэг бас нэг 0 хийсэн. Энэ ингээд энэ хийх юм арах юм бол яг нэг гэдэг. Халуун өдөөс нь сойсон. Болж та энэ юу вэ? Усны асуудлыг яаж шийдэв? Усны асуудал одоо доорч нь цайнтай том сав байгаа. За. Тэрийг ингэ зөөрөөр орчтой. Тэгээд энэ бойлороо халаад. Энэ нойл мэл одоо бүх өнөөдөр ингэ ус нь бүх юм ингэ. Бид дээр сүүлд нь 2 3 айл томлоо. Дандаа нэг одоо өөртөө ингэ байсангаа саваа гэсэн тий. Эрт нь хөдөлмөрч хүмүүс болж байгаа монголчууд ч. Үгүй яарахгүй л өөр байна тий. Энэ сонин багт шийд мэдэн. Одоо ийм санал хийдэг ч одоо ховор болсон доо. Тий. Ингээл ийм үйлдэл хийж байгаа. Сайн нийт бидний хоол идэх шийдлийн гурван талаас нь нийл суучлал. Одоо болохоор хүмүүс ингээл өглөө хөнгөн баяргаар ингээд суучлал ойлгохтой л хийгээд байгаа юм да. Энэ ширээг харахгүй юу? Энэ ширээг ч ингээл танд нэг юм юу байна те. Хараад тахлаар ингээд яг нэг тогтсон хэвд цавраас нь жоохон гажуутс юм уу тий? Одоо нэг дэгт дөрүүлч юм биш. Дэгт дөрүүлч юм биш. Тийм долгоо олсон тий. Ийшээ тийшээ илүү гарсан. Тэгээд одоо санал болгоч чинь суудлын тэр доор мөртлөө дүнжлэн нэг урт тий. Нарын болохоор яг шууд мөрт доошгоо урт тий. Энэ хөвүүд өөрөө жоохон юутай. Нэг лаврын байшин шиг л байгаад байгаа одоо. Тийм байна тий. Тэгээ бид нар юмнуудаас өөрлөл хэмжиг одоо энэ хоом театрын нэг тэрний нэг тавилах хэсгээс нь суудлах гэж байгаа байхгүй. Зөө зөө хотын төв рүү кино театр орохгүй гэж байгаа юм. Аа. Гүмтэн ингээд энэ ингээд. Энэ октотын өрөө. Энд үү? Тий, наад октотын октотын.
Орж болно шүү дээ чи. Орж болох юм уу? Тэгээ та хоёр энэ рүү орж унтах байх л та. Би шүүгөө өгсөн юм уу? Гүүг надад чинь. Гүүг үстэй. Оо зоо. Миний худал тань шүү. За. Тэр энэ. За юм. За битэрийн өрөө энэ болохоор манай миний хань битэрийн өрөө. За хаа хоёрын өргөө байга. За. Тэгээ энэ орж тэр энэ чинь нэг байнтай. Тэ энийг ашиглалтанд оруулах гал ус үтж чинь. Тийм. Нэг дүүш муур шингээ тавьчих. Бас яах вэ тий? Тийм. Орон зайг ашигласан л байна шүү дээ. Ингээ нэг юм дүүш шүү дээ. Гай нэг гай. Одоо ингээ хаалгаа хийгээл энэ дүүш энэ уг нь гайгүй гой дүүш тавиад байгаа юм. Ийм л юм хийж чинь. Тэгээ энэ зүгээр орж гисэн тий бас л. Яг манай хийх юм ингээ олон жилийн өмнө би хийсэн юм бас. Гараараа хийсэн орж шүү дээ. Зөө зөө нөө энэ минь онгоо юм шүү дээ. Онгоо нь бүгд онгоо надад төгтөв нөгөө чихэд юмсээ тавьчихсан. Ойоо. Олон жил юм нэс юм уу? Ой нөгөө кергитэйг одоо хувааж явах дарс орд тийш болох юм шүү. Унтахтай. Дарс мас хийхгүй бай. Өөрөө хийх юм гэдэг сайхан юм шүү дээ. Ийшээ явуулаад энэ хүүхдүүдийн өрөө бүр байгаль дээр. Тий. Сонирхо. За тийг. Гэхдээ яг нэг тод дээрс нь юу нэг шуурхалаа явчих тий. За тийг тий. Шуурхалаа шуурхалаа гараач. Одоо эндээс ингээд гараад. За. Энд чинь ингээд энэ нэг хүүхдээ энэ чинь нэг кардор шүү дээ. Энэ бас ахаар нэг хүүхдээ. Бага. Тэгээ энэ орлог. Энэ за бас сайн дуртуулаагүй байгаа шүү. За энэ нэг юмэрхүү. Ингээд хийгээд байгаа юм. Болд чи. Өөрснөө зохион байгуулалт өөрснөө хийж байгаа байхгүй юу? Гол нь ингээд бидний нэг савны үйлсгээд өгцөн. Тэгэл тогтцолтойхоо асуудлыг өөрснөө ингээд өнгө зөх дизайнтэй хар хүрэн байх ёстой юм нь өөрснөө шийдсэн. Энэ цонх бас их гоё юм а тий. Ий том уулж байгаа юм тий. Тий энэ тавцан уу. Сайн уулд тий. Манай энэ байш аюу их дулаахан. За их дулаан ан тий. Тэгээ бүрэн зутгах юм байна. Яаж халааж юм? Энэ доороо нам даралтын зуухаар. А их ч юм агай уу. Угаагүй гайгүй. Угаал өөрөө хоол өөрөө шийдэх гэж чинь тийм ээ. Ийшээ бас нэг хувц хураадаг ч юм уу, боцны ч өөрөө ч юм уу тий. Бас байж болох шийдэл бай. Таагаад байж болохгүй гэж. Тэгээ нэг жоохон дохмуутай юм да яхаа яхаа юм. Орж ийшээ тандах уу? За ийм гой. Сайхан байна шүү дээ тий. Энэ байнж орлоо. Энэ байнж орлоо одоо ингэ төрүүлээ шүү. Тэс яг одоо өрөө өрөө нас их арай өөр өрмөц байна тий. Тэгээ өднө өөрснийх нь шийдсэн тасалгаа байхгүй. За ингээд нэвтрүүлэг маань үргэлжлэн хурсээр загдаах юм маань насны тань болох. Иштэй ярилцчихна. Хойлоо албаас танилцчихв. За. Амарсаа. За улан баяр. За. За ямар ч вэ? Сайхан хоолоор дайсан. Дахиад баярлаа гэж хэлээ. За. Тэгээ мэдээч энэ өнөөдөр маань зочинд маань ийм сайхан олон үр хөвгт ачцсан. Төрүүлж өсгөж өгсөнд баярлаа. Тэгээд бас яг энэ байшин гадаас 120 гаруй бас тийм ээ. Тийм. Монгол хүмүүс бай. Та зүгээр яг энэ хүнтэйг анх яа танилцсан түүхнийг хүчлэж. Энэ хүнтэй юу? Вэтин аятан байсан. Сэлэн аймагт сурч ирсэн. Тэгээл Сэлэн аймгийн номын сангаачуд миний ах дүүнэр байдгсэн. Аав юм талын. Тэгээл нэг амралтаараа аятны амралт гэхээр тэр ах дүүнэр дээр очдог. Тэж явж байгаа л танилцсан. Тэгэхэд манай нөхөр болохоор ажилтдаг байсан. Тэгээл танилцал. Тэр яг ер хүнд бол нэг алдаж ийм төхөө юм байна. Тэр ер хүн гэдэг нь ер нь хүн болон л байдаг те. Зүгээр одоо яг тийм цаг үед нь ингээд бас та хажууд нь ингээд байсан. Магадгүй зөв хүнд нэг тийм бодол байдаг ч би тэр үед хэрвээ хүнийг одоо хүлээд зөвхөөгөө ер нь одоо ингээд нэг шийдвэр гаргаад тийм ээ олдсон бол яах вэ болоо гэдэг ч юм уу тийм бодол төрдөг. Тэр нөө хоёлаа бас битэр ярьдээ. Тохоо үед бас тэр амьдрал тохиолжсэн бэрхшээл янз бүрийн юмыг хоёлаа хамтдаа давж чадаагүйсэн бол өнөөдөр энэ сайхан бүрэн бүтэн амьдрал битэрт байхгүй байх байсан гэж битэр ярьдээ. Тэгээ тэр амьдралаас битэр бас маш их юм сурсан. Одоо амжилттай явах үед яаж мундаг амжилттай явж ялаа, алдчих үед яаж алдж ялаа. Манай нөхөрч бас залуу байсан, тэр үеийн хүмүүсийн залуу хүмүүс бас хүн чанар ямар байлаа тийм ээ. Тэгэл яг өөрөө гарын уур их авьяастай, гарын ууртай. Тэгэл тэр үеийн хүмүүс ч одоо мөнгө төргөвч хэлэхээсээ илүү архиар хэлдэг. Тэг ер нь тийм уур чадвартай хүмүүсийн харигч юм болж исэн ш нэг хэсэг. Тэр утгаараа тэгээд жоохон архитарсанд орсон. Тэгээл яг угаасаа анханасаа битэр нийлхтээ
одоо би ч юм архуугаадаа салах шүү гэж нийлээгүй. Ямар ч үед хамт байна л гэд нийлсэн. Тэгэл одоо бодоход надад нэг хэцүү санагдаад идэв. Тухайд их л хэцүү л байгаад тах шиг байсан. Одоо ингээ эргэ харахад тийм их тааж давшгүйгээр хэцүү зүйл байгаа юм байна л гэж боддоо шээ. Хоёрт одоо өөснөө чи ингээд нэг айн хөвгт байна. Гэтэл чин дахиад одоо нэг 100 гаруй хүний хүр хөвгтээс бас нэг 10 20 хөвгт бас ингээд байна. Бага насны те. Том хүл бас ингээд сургуульд орсон бол бас л тэр тооны. Гэтэл чи ингээд одоо өөртөө энэ амьдрал одоо тийм айхтрууд ээлбэг хангалуун те. Би одоо л бодож байна. Ингээд зөв түрүүн танартай хамт байж хэвэл Монголын байдгал гэж ярий айл байна. Битэрт ер нь тэг болчи гэсэн ерөөсөө санаа төрж байгаагүй. Ямар ч хүнд үе байсан. Одоо бол бид нар сайхан болцсон шүү дээ. Хоёр эхний 2 3 жил ажиллаж байхад бол маш хүндрэлтэй хэдүүлсэн. Ирж байгаа хүмүүс нь ийм тэгээ олуулаа ирнэ. Энэ хүмүүсийн чинь найз нөхдүүд нь гэж дандаа таршины орц өнгөлөөр явдаг ийм хүмүүс дураараа орж ивэл гэрт нь орно гин оруулахгүй гин энийг ярьчих юм болно. Хэцүү хэдүүлсэн. Одоо бол битэрийн ажлыг өргөжлүүлээд хийдэг хүмүүс гараад ирсэн. Битэр бол одоо яг ийм их нарийн ширээ тэг тиймэрхүү нөх оролцоод байхгүй ерөнхийд нь хараад за тэр ажлуудыг мань хийдэг хүмүүс гараад ирцэн. Тэг одоо манайд ер нь 0-аас 16 насны 38 40 хүүхэд байгаа. За яг 0-аас 5 насны 25 хүүхэд байгаа. Тэгээд энэ хүмүүстэй ажиллаж байхад ер нь бол тий өөрөө ч хэл тэр битэрт одоо нэг хүнээс илүү гараад ирсэн юм алга байна. Дутуу бас гэж би боддгоо. Тэгтээ сэтгэл дотроо бол маш баян хүмүүс гэж би боддог. Маш хангалуун амьдардаг теэр сэтгэл зүйн хувьд баяртай байдаг. Өөрснөө хийсэн ажлаас урам авдаг. Тэгж юу нэг манзарлаа. Таа төрч нэг ажилхан мэгтэй юм биш тий. Одоо энэ хараад байгаа бол яг ажилхан тий. За тэгээд өглөө явсан тантай дахиад эргээд уулзъя тийм ээ. Ер нь бас өглөө үзэж харах юм. Бас үлдчихсэн байна. Би бас өөрөө нөгөө нэг хидэг гээгээд ирсэн боловч яг нөгөө нэг олон одоо газраар орохоос илүүтэйгээр нэг хүмүүстэй л уулзах ёдсон чинь зарим зүйлээ мартчих. За таа сайхан амарлаа тэгээд. За баярлалаа. Нэг тустай нэг ярий гэж бодоод байла. За. За тэгэж үлд ах. Таны талаар бол ингээд би сонсч ийсэн. Ам зүүн хүмүүсээс. Баян ч хүн, ядуу ч хүн гэх мэтэлтэй мадгүй хинч байж болно тий. Зүгээр ярьж байхад бол ингээд нэг тийм бас нэг санаа яваад байгаа. Тэрний үг ихлээр энэ цагдаа гэдэг хүн хаанаас ингээд энэ эдийн засгийн хөвд ч тий. Их уср болоод энэ 120 30 хүнийг ингээд тижээгээд хооллоод хувцлаад та энэ зүйл зургаад тийм ээ. Амьдралтай залгуулах гэдэг юм гэж ярьдаг. Та зүгээр нууцшуулаа яаж болох вэ? Энд юус ямар ч нууц юм байхгүй. За. Олон бид нар маш хөдөлмөрлж байгаа. Одоо бидний модны үйлдвэр байна. Бас энэ зэний хонцаа гэж хийж байгаа. Бид нөгөө юу залуу зохион бүтээчгээ тэмцээнээр охинтойгоо зог олсон шүү дээ одоо. Уузуу. Тэгээ тэр үс энэ шилдэг 10-т нь олсон. Залуу зохион бүтээч одоо өрөвчнгийн цаатлахт байна уу та. Тэгээд энэ гэр маань бас нэлийн гайг өгүүлгэдэг. Тэгээд блок үйлдвэрлэн 100 нь болохоор гэдэг нэгээд хаус байшингууд байна, төслөнгийн байшингууд. Өөрийнхөө энэ байшин хөтлөнгө бид нар өөрснөө барьж байгаа шүү дээ. Тэгээд энэ захиалга аягүй гайгууд ажгүй хүрээлэгч хүмүүс байж идэг. Энэ зүйлээрээ л гол нь хийж байгаа шүү дээ бид нар. Тэгээд хөдөлмөр хөтлөлт хүмүүсээс олоод тэгээд ингэ тусалж байгаа байхгүй юу. Энэ зүйл нь болохоор хүмүүс харахтаа төгс хараад байдаг юм шиг байна. Энэ их олон хүнийг ингээд тэтгийг энэ бол заавалч гэдэг юм байх тал юу хэрэгтэй энэ төр гэл тээ. Бидний эхлээд бид нар анхнаасаа ихсүүл ингээд тасаад байгаа. Эхлээл нэг гэр үлтэй байхдаа нэг жоохон хэмжээний юм байсан. Тэгээд тэр нь 10 гэр болсон. Тэгээд одоо ингээд 24 гэр болсон шүү дээ. Энэ хугацаанд чинь бид нар энийг ингээд нөгөө хөрөнгөчхийн юм их усүүдэд олоод эндээсээ шатамдаа үүсгэхэд яваад байгаа байхгүй юу. Бид нар чинь дунд нэг одоо энэ нодны зам бол цөөхөн нэг 3 4 байшин байсан. Тэрний урд тун энэ төрч юм бол ерөөсөө нэг 7 8 байшингаас буудаг байхгүй юу. За төр засаг гэж одоо хэлэхэд бол хэцүү л байна. Одоо юу гэдэг энэ нэг байга одоо орч байгаа газар бол Баян зүрх дүүрэг нэг л хороо штэ. Тэгээ хороо. Тэгээ одоо энэ дүүрэг за болийн хорооны одоо засаг дарах гэдэг ч юм уу нөхдөө зүрн таадаг нэг туслах дэмжих нэг наагур цаагур бол арга байна уу? Байхгүй байхгүй. Энд дээр ерөөсөө ямар бандыг хүмүүсээс тусламж хордоод нэмэргүү. Угаасаа ч өгөхгүй. Юусе өгөхгүй нэ ойлгомжтой. Даа ялангуяа тэгээд мань мэт шиг ингээд ямарваа тэр нэг хөөлөх бол авилгалд нь угаасаа оролцдоггүй хүмүүс тул тэр нь олдохгүй.
Би өрчин нэг тендер хийсэн надад. 50 сая төгрөгийн тендер зарлаа. Хөгжлийн бэхжилт өн танах байт юм байна гэд. Тэгээд тэр тендерийг бичээд очихдоо зэрэг манайх ордгоо байхгүй юу? Ягагт үл энэ чинь бидний бараг 20 төгрөгийн хөгжлийн бэхжилт өн байгаа. Гэтэл манайх ордгоо хөгжлийн бэхжилттэй хүмүүст одоо юу яадаг? Заадаг маадаг ч юм хөгжлийн бэхжилт байхгүй. Хүн амьдэрдэггүй тийм газрууд нь тэр мөнгөний авч тийм үлээ. Тэр энэ зүйл дээр дотор би тэгээд найддагчгүй юм уу гэсэн. Зүгээр та хариулахгүй жооч болно л та. Дөрөв доор ингээд жот бол ингээд зарим нэг хүмүүс бол яг анх яг ямар байдлаар шинчээрээд ямар болсон те хэрэг бол ингээд зарим нуу чаалгуу ярьж байна. Ийм биш таач дур хэлсэн юм биш ингээд зүгээр та өөрөө хэлсэн шүү дээ. Би ингээд бас алдаж эндэж явсан ингээд зүгээр та яг бас нэг хариулмааргүй байвал хэлэхгүй болно л гэхдээ зүгээр та залуудаа яаж алдчихсан. Гэхдээ юм л юм. Би хүн алдчихсан учраас хүн тусалж байгаа шүү дээ. Би бол 13 настайгаас айх уурч ирсэн байхгүй юу. Ягаад бол айлын ганц хэрэг хөөгдсөн. Тэгээ яг нэг нуу чаагаал ингээд алуурууд нь явж байгаа л тэр аав мэт нэг жоохон юм хэргэлдэл байсан л да. Тэгтээ нэг тийм буруу байгаагүй. Тэгтээ ер нь хүн орчноо дагаад юм сурчдаг байхгүй юу. Худамжинд явж байгаа найз нөхдүүд хүмүүсийг хараад тэгэл ийм арх ууж хүмүүс сайхан юм шиг санагдаад тэгэл би 45 хүртэл арх уусан юм. За энэ хугацаанд зөндөөл юм үзлээ. Шоронд шорж үзлээ. Би 81 онд одоо бэлгийн шоронд орсон. Хөтөл хөтлөөс ингээд ажхад байж байгаа л. Тэгс нэг одоо тэргийн баярын үеэр нэг хэсэг одоо тэр бүжгэн дээр орж дарвайл арх уугаал. Тэгэл тэр нэг бүжгийн тараагаал. Тэгэл энэ мандах гэх нэг хэсгийн төлөөлөгчсөн тэр энэ бас буунагаар нь зогсон зэгшэг өөрөө тэгэ дотуулцал. Тэгэ шоронд орсон байхгүй. Тэгэ яг хаусхан үүсгэснэг би. Тэгээ нэг тарих зургоо гаргалуучаа задлуулаад шоронд бол мөрдөнд бас их хөвтэй амтал тарихын нэгдэлсэн хэвтэл тэр хугацаанд жихэн бодсон гарсан бэлэг шорондоос тэгээ тэндээс сайн мөрдөнгөөс гараад шорондоо очсон шоронд очихдаа бас нэлээ юм сурсан. Тэгээ тэнд гол юм нь би нөгөө бэлгийн шоронд байхад юу сурсан бэ гэвэл хөдөлмөр эхлэхэд тэнд сурсан байхгүй. Санжа гэдэг мундаг хүн байсан юм. Манай хэсгийн дарга. Тэр хүн одоо яг тэр бэлэгт байсан одоо нэг хэсэг дээр дандаа урчууд цуглуулад тэгээ тэнд нөгөө дандаа гар урлын юмнууд хийлгээд тэгээ тэр байшин сав барих тэр сэлбэр юм хийх алт мөнгөний дарахын хийх ч юм уу одоо тэр ядглал төмөрөл ингээд нэгэн дүмөр хайшлаа цоож гагнаал тэр нэг хийсэн тэнд сурцсан байхгүй. Би бас тэгвэл их буруу ойлголттой юм чи таны ч удаа бас юу гэх юм те ер нь бол эцэгээс өр мөлий их хор хөрөнгөтэй. За ер нь бол тэрийгээ тэгэхэд одоо юу гэдгийг цаашаа хийсэн гэдэг ч юм уу. За магадгүй бас нэг найз нөхднийх бололцооны байр учраас ингээд дэмлэг сайттай байна. Манайх зүгээр нэг ярьдаг штэ энийг дахал гараа гэдэг ч юм уу. Эсвэл энэ юу нэрүүг эцэгтэй битгээд тийм ээ. Одоо юу нүнийг одоо шантаажж одоо бүрмгийж айлгаж ичээж ингэж мөнгө авдаг гэдэг. Яаж тийм байгаагүй юм шиг. Тийм байхгүй штэ. Тэгж ярьдсан байх зарим хүмүүс. Хүмүүс яг тэгж ярьдаг. Яг бүрийн юм ярина. Тийм штэ. Юу н тэгд эцэгтэй гэдэг байгаа нь хий. Юу н тийм юм байхгүй байхгүй. Энийг зохиомол зүйл шүү дээ. Маш олон залуучууд одоо хүмүүсийн нэр өгдөг юм уу, шоронд байснараа төрөө өгдөг юм уу, яадаг юм. Тэгэл эрттэй өгдөг юм ярьдаг. Би миний мэдэх зөндөл хүмүүс байна л да. Одоо би тийм байсан байсан. Тэдний чинь зүгэл хүн шүү дээ. Ирэх гэдэг тийм. Тэр ирэхэд гээд байх юм ерөөсөй байхгүй. Зүгэл тэр нэг хэсэг айдаг хүмүүс байна. Нэг айлгадаг тийм л дүрдээ орцсон. Дүрдээ орцсон тийм хэсэг бүлгэл хүмүүс байгаад байгаа байхгүй дээ. Тэрнийс одоо хин хинээсээ айж амьдрахын ороод ирсэн. Энэ сайхан Монгол улс энэ ардчилсан эрхчлөлөдөө хууль эрх зүйн сайн тгшилсэн байгаа шүү дээ. Юу л одоо хуулийн доор байдаг гэж ойлгоод байна шүү дээ. Тэгэд хор хөрөнгө гэж ярих тэр би ер нь болохоор боломжтой айлын хөвгдөлсөн. Хөрөнгө чинь дуусчихлээ шүү дээ. Хитэн тэрбумч гэсэн ер нь шатлалт бол аюу амархан байхгүй ингийн. Аюу амархан дуусна. А зүгээр олоход босгон байгуулахад аюу хэцүү. Тэгэхээр энэ чинь зориулалт хэрэгтэй, цаг хугацаа хэрэгтэй. Тэгэл энийг барилга юмнууд чинь хийгээл одоо шинээр ихэл үүсгэн байгуулахтэй зэрэг маш их цаг хугацаа шаарддаг байхгүй. Өөрөө дуусгахад бол ерөөсөө ингийн амархан зүйл байдаг. За. Тэгвэл тэгээд хойлоо. Ер нь бол би юу нэг итгэн ирсэн л дээ. Тэгээд яг хойлоо нэг гарч урж гэрүүдээр яваад хүн амтнаас наа цангасрэх 20 боллоо. Эзэнтэн дээр гэрүүл хэрэгээс танилцаа цайхаа хоолунд болоод тийм ээ. Бас нэг орой бол хөвчлөлтөө өнгөрөөсөө. Тэгэл ер нь одоо цаг орой болсон байна. Одоо ч амрыг тийм ээ. Тэгээд өглөө бас тавтад бас үзүүлж харуулах юм унтахгүй байгаа. Тийм. Одоо өргөн байна. Одоо тэтэрлэг юм байж байгаа. Маргааш ямар ч нэг 20 төгт 20 гаруй хөвт орно. Тэрлүү орно. Өглөөний хурал хийгдэн. Тэгээ хурал дээр бас байгаарай. Тэгээд эмнэлэг эрэгтэй зэрэг эмчилгээний асуудлыг бас сонирх тий. Тэгээд энэ зэрэг нэг хэсэнд эрүүл мэндийн яам, хууль зүйн яам. Улс дотор уус байгаа юм шүү. Нэг жижиг хөөс байгаа байгаа байхгүй юу? Би манай тэр одоо нийгмийн ажилчт нь байна. Яамын сайдууд гэсэн үг шүү дээ. Тэгээд тэднэр мэнь яасан бэ гэвэл өөрснөө бас тавланд тулцсан хүмүүс байгаа даа. Тэднэртэй мань бас маргааш өглөө уулзаж ярилцаад асуу асуулах юм бол асуухгүй дээ. Тэгээд энэ бодит амьдралыг мань та наар ингээл нийгэм төрөх гээл бас фэйсбүүкээр хараад танилцаал ингээл яваад байгаад би үнэхээр баяртай байна. Thank you.
За энэ бүтэнтэй хамт үзэж байгаа хүндээ баярлалаа. Энэ удаагийн дугаарт маань гитэн дэрчгийн цагтаа бит нэг ирэх мэл оролцож байгаа. Зөв өөрийнхөө энэ чам зөв амьдрах ухаан гэдэг төрийн бас байгуулгыг тэргүүлж байгаа. 2005-6 оноос хойш ийм орон гэр бүл тэнмэл архинд орсон гэдэг юм уу. Зөв ер нь нийгмээс одоо энэ хаягдсан хүмүүсийг цоглуулж амьдрал хүлээхэд маш ингэж тусалж байгаа хүмүүс юм аа. Тэгээд яг хоо энэ удаагийн дугаар маань бол энэ хүн биднээс тусламж гуйгаагүй. Эсвэл одоо бидний үйл ажиллагааг сурчлаач өгөөч гээгүй. Зүгээр л байгаа байдлыг нэг саруулъя гэж зорьсон. Тэг өөрөө 7-8 хүүхэдтэй мөртлөө 120 гаруй хүнийг бас хашаандаа ингэдэг нэг гэр бүл болгоод байлгаж чадчихсан бол сайхан юм. Тэг мэдээж аливаа зүйлд бас хаалтуршил олон тохиолддог. Өөрөө ч гэсэн залуудаа алдаж индэж үзсэн учраас хожим бас үеийнхэндээ тийм замыг бүгд улаасаа гэсэнтэй их бас хөдөлмөрлөж сэтгэл зүрхээ зориулдаг болов уу гэж бодож байна. Хамгийн гол нь энд яг хариуцсан дүүрэг, хорооны засаг арга гэдэг юм уу, за ер нь нийгмийн ажилтангууд, за нөгөө нэг олон гадаадын төсөлбөрийг оруулж ирдэг нөгөө төрлийн бас байгууллагууд хүмүүс маань одоо яг юу хийх юм бол гэж бас гайхал байтал та. Энэ хүмүүс бол ерөөсөө төрөөс нэгч төрч аваагүй юм гэж хэлдэг. Тэгэл нэг зарим нэг одоо нэг төрлийн төшөө гэдэг юм уу, эсвэл нэг хэсэг бусар нэг юм хүмүүс ингэж ирээд нэг талцсан болол явж идэг. Яг өдөртөө тулцаа үзүүлж байгаа нь бол их ховрын болол гэж бодож байна. А цагтаа ах маань бол энэ бууж өглөгөө одоо баг 10 жилийн хүмүүсд энэ их сайн үлсэж байгаа бол баяртай байна. Төвний гэргийн өр хүмүүсд бүгд л одоо энэ ажилт бол хамсуу шанал мөл орсон байна. Үнийг бол гайхаад тахч гэж хүлээж авахааргүй. Авил өөртөө хийдэг ажилтнуудэр одоо авч явж байгаа нь бол үнэхээр сайхан санагдлаа. Тэгээ намайг орой байж хад бол багт 3-4 хүн шинээр ирж чинь эднийхээ бараад ч юм уу зөвөл бол тасардаг юм байна. Мэдээж эдгээр тоол ус хувц сунар гэд зүйл одоо ажил хэмжлэл болоход бол мөнгө төрж бас цөөнгөл хэрэгтэй л болдог бололтой. Тэгээд нэг хийдэг нэг модныхоо жоох нэг бизнес хийхээ үр ашигаар ингээд хүмүүсийн энэ сайн сайн зүйлээ татаа оролцуулж хад бол тэр одоо бахархаас бол аргагүй л хэлээ та. Энэ цагийн Игэл Батар гэж байдаг бол загтаа хэлваа хэлмэл санагдлаа. Ямар ч гэсэн хамтдаа бид хүн сонирхолтой өрөөл өмрүүлээ. Марааш үлээ босоод бид бүгд хараахан танилцаж амжаагүй байгаа зарим нэг одоо бүтээлтэй нь танилцна гэж бодож байгаа шүү. Тэгээ бүгдээрээ сайхан амраарай. Марааш өглөө шинэ итгэл найдвар, шинэ хүсэл мөрөөдөл, шинэ урам зоригтойгоор тэгээд уулзъя. Шинэ өглөө нэг иймэрхүү. За ийм. Өглөө. Өглөө би ч баг таа өглөөгөр болсон. Тэгээ сайн нөө фэйсбүүк дээр юу тавьчихгүй. Чиний унтж байгаа мунтж байгаа. Яаж юм бэ? Жаа хуу хууны айгуу тийм. Айгуу тийм хийх юм чи шүү дээ. Тэгсэн чи улмаах яа тийм биш үн тэргийн юм бичсэн байна. Улдаар босох хэрэгтэй юм аа гээд. Тэгээ босоод хурлаа хийгээл. Тэгээд хурл руу орчих хүмүүс оруулчаал. Тэгээд ингэж байна да. За сайн байна уу та? Сайн сайн. Ажил өндөр үү? Сайн сайн. За манай эмнэлэг. За.
Энэ бидний нэг анх тэгээ залуу зохион бүтээлсээр хийж исэн гэрэл дээр эн чинь 3 4 жил болчихж байгаа. Тэгээ энэ дээр нөгөө эмнэлгээ эн чинь нэг байшин шиг юм байгаа байхгүй. Тэгээд анхны шатны пункт гэж нэрлэгдсэн. Яг чинь нэг эмнэлэг гэж хэлэхгүй л тээ. Анхны шатны тасламж үзүүлдэг газар байхгүй. Тэгээ эмч маань цэцгийн эмч танилцаараа манай эмчтэй. Мундаг эмч байгаа. Тэгээ бас насаараа эмч хийдсэн. Бид нэг дор хамтаар ажиллаж исэн. Зүү хараагийн сангийн ачхад. Манай энэ залуу болохдоо зэрэг бас нөгөө ингээд од гэрэл гэдэг. За. Бас аюу хэцүү байсан. Тэгээд нөгөө уушгины сүрьятай хэцүү байж гад одоо тэр энэ нэмчлэгдээд. Тэгээд бас иймэрхүү байгууллагад олон газар амьдарч исэн байхгүй. Тэгээд одоо бол манай дээр зүгээр ингээд огтоод тэгээд манай эмчийн туслах болсон. Оо зөө. Тэгээд одоо энд нөгөө айгүй хүнд байгаа янз бүрийн хүмүүс ингээд халдвартай эмнэлэг, сүрьягийн эмнэлэг тэгээд нөгөө инэрлэл эмнэлэг рүү ингээд зөөж одоо ингээд үйлчлдэг тийм талын хүмүүс чинь болсон байж тээ. Аа за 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 за. Мундаг шүү. Мундаг байна, мундаг байна. Өдийн нас наслцаа тэгээд энэ хүмүүсийн төлөө ингээд ажиллаад явна гэдэг чинь. За. Энэ юу байхгүй юу? Одоо энэ нөгөө Усан аймагт цагаалгаар хийж байгаа гээ. За. Одоо ерөнхийдөө дуусах шатанд орж байгаа. Одоо ингээд өнгөлгөөнд ороод будаад тэгээд дээр нь сэлбэрүүдээ наах юм. Тэгээд энэ өнгөлгөөнд орчоод энэ 5 сар гаргаад бид нэр авч жогсож өгөх. Өгөх зорилготой байж байгаа. Манай үйлдвэрийн эхэлсэн захаар булган тамир гэдэг залуу. За. За ажилд нь хэр явцтай байна? Оо, одоо ч гэж шүү. Чи нэг үлдэн бэ? Нэг 12 хүн. Үлдээд бол өөрөө жоохон багасчтэй. Одоо л яг их үйл ажиллагаа цаг эхэлж байгаа. За. Тэгээ энэ одоо энэ цагт аягүй сай зайгүй байгаа үлдээ. Энийг зайтай болохын тулд бид нэг зөв байсан тийм. Тэгээ энийг барьсан байхгүй юу? Бид нэг цагаан давны хогийн цаг дээр нэг хүмүүс автсаад байгаа шүү дээ. Тийм. Тэгсэн чинь нэг хүнийх нь одоо ээж нь ингээд одоо өчтөдөө юмдаг тэгтээд юунд орчиход байгаа. Сэхинд орчиход байгаа. Тэр нөгөө нь зодуулсан гээд хөөгддөд зодуулсан гээд байгаа. Тэгээд тэрний ах дүүнтэй бас очиулах гэж шаардлага тавьхгүй. Та нар хүсвэл цагаан давраа хоёр цуг яваад үтчихээ тэгээд зэтгэлгээ авах уу? Тэг ил да тийм. Тийм байгаад ябвал зүгээр үү? Зүгээр зүгээр. Яг үүд нэг л таны зориод ирсэн юм ч бас. Очих гадс ч хамтлаа. Түлхэ миний машин тэгээд би төлхөө авт тэгээд. За. Ээж дээр очи одоо миний төг заяо. Ээж чимүр одоо өөх гэж байна. Би энэ мөн шүү. Би энэ мөн. Одоо очи тэг эмдэг дээр очи. Нүү усан цасан дээр зөв ээж дээр очи таа юу. Ямар гоё гоцтой байгаа. Ямар гоё болдог. За заяо ойлаа. За очи ойлаа яв. Тэгээ судал. Энд чинь нүү ийм гоё шинэ гоцтой бодаа болох юм аа. За ойлаа яв. Хизээ яваад юм болчих вэ? Зүгдэр яваад юм болчих. Бууны хуцаг авч бол ингээл. За яв яв. За одоо ээж дээр очих бол болохгүй те. Гүр энэ л сэхэнд байгаа. Нөгөө энэний ах нь тэр бас олон олоолаа гэдэг юм шүү дээ. Оо, нөгөө жаахан уу? Тий, тэгээ тэр нэг дүүгийнх нэхнэр юм уу энэ тэрий сахиж байгаа. Би одоо энийг авч нэг усан усан даруулж яхаж. Ямар гоё юм бэ? Аюу гоё болсон байсан чи ингээд. Оцоод энэ зэн дүү өдөрт найшаа гараад идэх байх. Тэнхэл хүсэл нь байхгүй юу? Тэн чин төлөө нөөс бүх бүх юм байж байгаа юм чи. За суучихлаа. За за. За тэгээ саяны бацаан гэдэг залуутай эмнэлэг авч ивнэ гэсэн үг үү? Одоо тэгээ усан дор оролж штэ. Аа яа. Усан дор оролгоо утсын сайн нэхэл. Бисэн сая нэг 10 хоног өмнө цааш нь гоцсон байхгүй. Гэтэл. Гэтэл нөгөөд гэж ингээл устгахчаал явж штэ. Тэгээд юу яах гээд байгаа юм? Одоо ингээл усан дор оролцоо. Тэгээ ээж нь сахиулахгүй сахиулах юм уу? Өгөөс л хажууд нь байлгах тийм юм дээ. Энд жаар гэсэн айгуу янз бүрийн гомдлын юмнууд ирдэг байхгүй. Тэгээ ойлгохгүй тий. Тэгээ танаас яг ингэж юунд дээр явж байгаа тэр юунуудыг ойлгосон байна да. Юу яа? Манай тэтэрлэг үүсэх үү? За тэгье. Өчтөр хөөгтүүд нь тарсан байсан тий. Зөв амд ухаан төр юм бол байгаад тэтэрлэг. За. Нэрэмж тэтэрлэгтэй гэж. За сайн байцгаана уу. За ямар хөөгий би. Цагаан холцож гэнэ үү? За өдрийн холно орж байгаа нь уу? Өглөөний цай. Өглөөний хөө. За тэгээд ах хүүхдүүдээс энэ хүүхдүүд битэй байлаа. Хүүхдүүдээс ихэд бас хаосаа ороод ирэх шахлаа тий. Тэгээд нэг жоохон юм суу жимсний жүүс энтер л байгаа шүү. Boss Amp-ийн компани
хамт олон бас намайг хальж явахыг дуулаад хөө чи жаач хүн ихлээр ингээ очлоо гэсэн чи харин нэр итгэ хэлсэн бол угоо нэг жаалж болон хөөсөн шүү гэж хэлсэн тийм сэтгэл юм байх нэг жоохон өсрө баярлалаа дараа тэгээд юу таатай холбоотой ажил гэж хэлээ тэгээрээ за хөгтөд энэ юу юм бэ сүү байна юм уу дөгий зүүс байна зүүс байна хөгтөд өгөл одоо за яа ист ямар гоё юм бэ баярлалаа гэрээ хөгтөд ээ За. Төрхий. За. За нэг иймэрхүү амьдралтай хүмүүс байна да бид нар. Ингээд бүжгэлсэн хүүхдүүд нь байна. Одоо ажилчид ингээд хойш ажилдаа орцсон. Тэгээд ямарсан тань дахиад талархал илэрхийлээ. Ийм сайхан үйлсийг ингээд энэ одоо 10 жилийн өмнө үзчихсэн шүү дээ. Тий хааж явж байна тий. Тэгээд энэ хүн болгыг үл юм болдгол юм байна. Гэхдээ энэ болно шүү дээ. За тэгээд ямарсан миний хүслийг хүлээж аваад битний гэртээ оонолж бас тийм ээ. Сайн сонирхолтой ярина өрнөсөн. Яриа өрнөсөн танд их баярлалаа. Дүүн одоо ажилдаас илрогоо явъя. Яг дараа жилийн үдэд бол дахиад тантай уулзна. Тэгээд энэ хаар тарагдж байгаа байшингаа дуусгаад олон сайхан бүтээн байгуулалт хийгээ. Тэгээд би баг тань ингэж бодлоо. Цэцэрлэг байгуулчлаа. Тэгээд алталтаа ингээд бас нэг хэд хэдэн цех одоо тийм ээ. Дамжлын газрууд байна. Утхгүй бас залуучдоор бас ийм сургалтын төв ба дунд сургалт энэ төрте болчих юм шиг байна тийм ээ. Юу миний мөрөөдөл тэр эн чинь цааш ингэ төгчих хэрэгтэй шүү дээ юм чинь. Бид анх ихдээ ийм зоригтгүй байсан. Өөр хүн туслах гэж хэлжсэн бол одоо үед чинь хөгччлээ шүү дээ. Тэтэлэгтэй юу таатай. Бүх юмтай ингээд болоод явж шүү дээ. Яг тэр хүсэл мөрөд биелнэж юуддаг. Энэ бол мөрөд биелдэж шүү дээ. Зөвхөн мөрөд үү те. Та нарыг бас манай байгууллага дээр ирээж очлоод бидний байгаа үйл ажиллагаатай үнгээ хэлтгэлээсээ танилцаад ингээд явж чадвал ястай байна. Тэгээ энэ хүсэл мөрөдөөр нэг юм хэлэхэд яг уу таны нөхцөлийг ингээд тийм яадаг одоо төлөвтэй байдаг гэдэг юм тийм юм яригдаад байгаа байхгүй юу яанд юу яах вэ яг танаар чинсэтгэлээс авах нэг бид нэрийг фэйсбүүк дээр хайж олоод ингээд ирээд явж байгаа чинь үнэхээр бодтой юм байт юм бэ би бол болсон юм яг тэгж боддог байсан за ингээд нэг сонгуулийн шоу ч юм уу яадаг чинь ингээд хоног хоног өнцөг ингээд юм байна гэсэн юм үгүй юм бэ ер нь ингээд яг цэвэр бодтой жинхэнэ бодит амьдралтай тулгуурсан Би үе гайхсантай тэр фейсбүүктээ ингэ нэг зарлал шиг юм гарч ирээд тэгэл миний аягийг хүмүүс тараагаад энэ аяг гоё юм болсон. Тэгээ үнээр би бол та нарыг одоо бодлоо зүйл хийж байна гэж байна. Тэгээ танай телевизийн хамт олон буюу тэр нийт Монголын ард түмэн үнээр одоо эдгээр инкам болон төлөв төвшин амуулан сайхан байх болтугай гэж өрөөйдөө. Таачмаас өөрөө ирүүл байх хэрэгтэй шүү тий. Дэмлэг тогтон таныг одоо эмтэн гэж хэлэхгүй аваад гараад ирсэн. Санаа зовчих. Зүгээрээ зүгээр. Байрлуусан хүмүүс бүгдийн төлөө Надад гомцсон нь бас бүхний төлөө